та бүхэндээ дараагийн ярилцлага хүргэх гэж байна. Энэ бол илэгний С вирусыг ангаах эмийн тухай. За монголчууд маань одоо 3 сая төрчээд байгаа. Гэтэл одоо 150 мянган хүн яг энэ илэгний С гэдэг энэ хүний бүр амь насанд аюултай энэ өвчлөлөөр өвчлсөн байна. За монголчуудын хувьд бол үхэлд хүргэх өвчний баг нэгдүгээрт явж байгаа гэж хэлж болохоор байгаа. Тэгэхээр бид энэ эмийн хэрэглээний асуудлыг илүү тодорхой та бүхэнд бас хүргэхээр, тайлбарлаж хүргэхээр студид зочтой орж ирэлсэн байгаа. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор ангаахын шил ухааны үндэсний их сургуулийн дэд захирал Даваад орж, за мөн Монголын элэгний эмч нарын нийгэмлэгийн гүйцэтгэх захирал Наран Жаргал нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд орой минь төргий. Орой минь төргий. За илэгний С вирус гэж өвчний талаар эхлээд тайлбар мэдээллийг та бүхнээс авмаар байна л да. Энэ өвчин хэр одоо аюул заналтай өвчин юм, яагаад одоо эмчилгээ ийм их байгаад юм, эмчлэгдэж чадахгүй байгаад байна. Илэгний С вирус гэдэг вирус нь 1989 онд анх нэгдсэн. Анх нэгдэхдээ болохоор бол Америк нэгдсэн улсад том төсөл дээр ажиллаж байгаад нэгдсэн байдаг. За энэс өмнө болохоор энэ вирус гепатит нь болохоор бол А, Б гэж хоёр анз байсан. Тэгээд энэс өөр гепатитууд байгаад хань тэрийг Ач биш, Бч биш гэж нэрлэдэг байсан. За ингээд 89 онд анх С вирус нэгдсэн. Үүнээс хойш С вирус, гэл цаашаа дельта вирус, Д вирус, ТТ вирус ингээд явсараад ерөнхийдөө дунджаар 11 төрлийн илгийг гэмтээдэг вирусыг нээсэн байгаа. За энэ дундаас С тэгээ илгийг ганц энэ 11 өвөрмөц вирусаас гадна бас ханиадны вирус, стомигола вирус, өшөө дээр нэмээд могоо ярны вирус гэж ярьдаг манайхаар зоострын вирус, эпштейн-барн вирус гэх мэтчлэн олон төрлийн вирус бас илгийг гэмтээж болдог. За энэ дундаас С вирусын халдвар яагаад юм өндөр байна гэхээр олон жилийн судалгаа хийгээд үзсэн чинь энэ илэгний өвчтөй хүмүүс дунд Б болон С вирусийн халдвартай хүмүүс нь зөнгөлөн тохиолдсон байдаг. Тийм учраас энэ маань өөрөө анхаарал татчихсан байна. За энэ вирус нь болохоор өөрөө шугам бүтцтэй вирус байдаг. Энэ вирусын хувьд бол илгийг анхдагчаар шууд гэмтээж идэг, өрөвсүүлж идэг. Энэ болохоор вирусынхаа өөрийнх нь цуснд байх тооноос хамаарат өвчнийх нь явц хурдтай явж идэг. Хэрвээ вирус нь бага байх юм бол 20-с дээш жил болж илэгний хатварлал үүсчихэд вирусын тоо өндөр байх юм бол 10-аас 12 жилийн дотор илэгний хатварлал төрөж идэг ийм хурхагтай эмгэг үүсгдэг вирус байна. Манай улсын хувьд ягаад энэ өвчний тархалт их байгаад байна вэ? Өвчлөл нь голлон одоо шалтгаан гэдэг юм уу тийм ээ? Бидний 2013 онд хийсэн судалгаагаас үзэх юм бол тэр судалгаа маань болохоор орон даяар явагдаад тийм дотроос бол дандаа 20-с дээш насны хүмүүсийн дунд явуулсан судалгаа байгаа. Тэр судалгаагаар харах юм бол их хвчлэн 40-с дээш насны хүмүүст ихээр тохиолдож байна. 40-с дээш насны хүмүүсийн тэр нэг хүн амын дунд болохоор нэг 30%-аас дээш одоо бүр 50-тай болох юм бол 40% хүртэл ингээд одоо нэг жишээлбэл 100 хүн байлаа тэрний 40 гэхэд юу байх нь шүү дээ. С вирустэй байх нь шүү дээ. Хэрвээ 50-аас дээш насных юм бол харин 20-с одоо 40 насныхны хооронд бол энэ С вирусын халдвар бол тийм их өргөн тохиолддоггүй буюу нэг 3-аас 5% орчим иймэрхүү тохиолдолтой. Гэхдээ нийт нөгөө хүмүүсээ ингээд нийтд нь аваад үзэх юм бол дунджаар нэг 11.1% нь бол С вирусын халдвартай байна гэсэн тооцоо гарч байгаа. Учир шалтгаан нь юм. Учир шалтгаан нь бол яг энэ дээр ингээд нөгөө С вирус яагаад их тарах вэ гэдгийг ингээд судалж үзсэн судалгаанууд бий. Шилхооны академийн оюун сургуулийн академийн хийсэн судалгаагаар бол юу гэж гардаг вэ гэхээр манайд нөгөө 50-аад оны үед бэлгийн замын өвчин нэлээд их өргөн тархаж байгаа үед Оросууд ирж одоо тэр нэг улаан тариа гэж юм хийжсэн байгаа. Тэгэхээр тэр үед бол нөгөө нэг хэрэглээний шприц байгаагүй. Тийм учраас нөгөө шилэн шприцийг буцалгаад дараагийнх нь хүмүүст хэрэгэлдэг байсан. Тэгээд энэ вирус чи өөрөө болохоор хамгийн гол халдж байгаа зам нь бол цусаар халдварлаж байгаа. Тэгээд цусаар гэдэг чинь одоо юу гэдгийг нөгөө ингээд зүүнний үзүүр дээр вирус ивэлдэгдэл байх нь шүү дээ тийм ээ. Тэгээд дараагийн хүнд тэр нь таригдаад ингээд их халдвар их тархсан. Одоо тийм нэг удаагийн юу гэдэг бол одоо юу гэдэг юм бэ? Тим замаар дамжих асуудал байхгүй болсон юм. Одоо бол үнэхээр маш их багассан. Ягаад гэвэл одоо эмнэлгийн системд бол тэр аяараа нэг удаагийн шприц хэрэгжилж байгаа. Тэгвэл бас халдварыг болс нөгөө нийгмээс авах бололцоотой байгаа. Яагаад гэвэл одоо юу гэдгийг шивээс хийлгэх одоо хануур эмчилгээ, зүү эмчилгээ хийлгэх зэрэг дээр бол нөгөө яг тэр хариуцлагын систем нь тийм их сайн биш.
одоо тэр цэцмар шивээс бол тэр болгон одоо ариутгалын сайн хийдгүү вирусыг устгаж чадахгүй байгаа учраас вирустэй хүн очиод шивээс хийлгэсэн байлаа гэхэд та дараагийнх нь хүн байх юм бол халдвар авах магадлал их өндөр шүү. За тэгвэл яг өнөөдрийн гол асуудал руугаа бас эргээд орё гэж бодож байна. Сүүлийн үед сүүлийн баг хагас жилийн хувьд л гэж яриа л да. Илэгний С вирусыг 96-аас 99% буулгах харвоны софосбувер гэдэг нэмийн асуудал нэлээд яригдаж эхэлсэн байгаа. Тэгэхээр энэ нэмний хэрэглээний асуудлаар үнэхээр энэ нэмийг хэрэглэвэл С вирусаас ангижрах боломжтой юм уу? За дээрэс нь мэдээж бас үзүүлэлтүүд байх л та. Ямар тохиолдолд энэ нэмийг хэрэглэх үү? Ямар тохиолдолд хэрэглэж болохгүй вэ гэдэг ч юм уу. Үзэгчид энэ дээр маш их хүлээлттэй байгаад байна. За Америкчууд ямар ч гэсэн анх хэрэглээнд нэвтрүүлсэн линк гэсэн. За энэ талаар тайлбар хэлье. Энэ Америк нэгдсэн улсад 2003 оноос 2013 оны хооронд маш том төсөл хэрэгжүүлсэн байдаг. Энэ яхаар С вирустэй тэмцэх том төсөл хэрэгжүүлсэн. Энд бол ерөнхийдөө дунджаар нь 10.5 орчим тэрбум долларын судалгаа хийгдсэн байгаа. Энэ нь болохоор С вирусыг устгах олон төрлийн юмнуудыг хэрэгжилж туршиж үзсэн байгаа. Ингэж явж үзэхэд бол 2010 оноос хойш анхны үр дүнгууд гарч эхэлсэн. Энэ үр дүнгууд гараад эхэлсэн. 13 онд болохоор энэ вирус тэмдгийг устгаж болох боломжийн төгссөн юм нь болохоор софосбувер гэдэг юмыг бүртгэсэн байдгийг. Энэ болохоор 2007-оос 2013 оны хооронд нэгдсэн клиникийн туршилтаар хамгийн боломжийн үр дүнтэй гэж гарсан. За энэ дээр нэмээд дахиад лидоспавир гэдэг юм бүртгэгдэж орж ирсэн. Энэ хоёрын нийлбэр маань харвоны гэдэг юм болсон юм. Энэ юм нь болохоор 2014 онд Америкт бүртгэгдсэн. Энэ нэмийн үр дүн болохоор тэр вирус гепатитыг эмчлэх болцоо 95-аас 97% гэж үзэж байгаа. Энэ нь болохоор тэр вирусын шугам бүтцийг шугамуудын тасдах тэр гинжүүдийн тасдаж вирусыг устгах юм зорилттой юм байна. За энэ нь болохоор софосбувер гэдэг нь болохоор анхны хэрэглээ нь болохоор энэ интерферонтой, рибовиринтой хэрэглэнэ гэсэн хэрэглээ байгаа. Хавсарсан байлаа. Хавсарсан гурвалсан эмчилгээ гэдгээр явж байгаа. За гэтэл 14 оноос эхлээд бол интерферонгүй эмчилгээний дэглэм гарсан. Энэ нь болохоор хармони гэж байгаа. Хармони нь болохоор энэ дангаар софосбувер гэдэг юм дээр нэмээд энэ лидоспавир гэдэг нэмээ нэмээд уудаг юм болж эхэлсэн. Тэгэхээр одоо интерферонгүйгээр өвчтөн зөвхөн эм уугаад нэгсэн хоёр төрлийн эмийн нийлбэрийг нэг болгосон эмийг уугаад энийг 3-аас 6 сар хэрэглээд энэ эмийг бол хэрэглэснээр 95-аас 97% эмчлэх болцоотой болсон. Уучлаарай. Энэ дээр нэг зүйлийг тодруулмаар байна. Яг эм уух нь тийм боломжтой байж болох юм. Гэхдээ ямар тохиолдолд ууж болох вэ? Ямар тохиолдолд уухгүй байж болох вэ гэдгийг үзэгчид манаас мэдээ. Тэгээд дөрвөлнгийнх нь бас ярилцах цаг жоохон хомсоог учраас. Энэ дээр тайлбар нэмж өгье тийм ээ. Энэ дээр болохоор 2015 оны 5 сарын 14-нд энэ эрүүл мэнд спортын яамны сайдын тушаал гарсан. Энэ болохоор ямар тушаал вэ гэхээр энэ гепатитын С вирусын халдварыг илрүүлэх онцлогын эмчилгээний ийм заавар гарсан байгаа. Үүн дээр бол маш тодорхой бүх юм хийж өгсөн байгаа. Энэ зааврыг гаргахын тулд сүүлийн 3 сар манай Монголын төрийн болон төрийн бус байгууллагын олон эмч мэргэжилтнүүд энэ дээр сууж ажилласан. Энэ ажилласан ажлын үр дүнд бид одоо энэ С вирусаа эмчлэх бүрэн гарын авлагатай болсон нэгдүгээр, хоёрдугаар энэ иргэдэд хэр хүртээмжтэй байна. Энэ гарын явлагыг магадгүй одоо ингээд тушаал хэлбэрээр гарлаа гэж байгаа боловч ард түмэн бүгд хүртээмжтэй энэ гарын явлагыг хараагүй юм шүү дээ. Маран дээр бол доктор тайлбарлаж байгаа. Тэг яг С вирусыг эмчилнэ гэдэг маань иргэдийн өөрсдийнх нь одоо өөрөө эмчилж болохгүй шүү дээ. Тэрнийг бол маш сайн ойлгох хэрэгтэй. Эдгээр юмнууд маань хэдийгээр одоо юу гэдэг 100 хүн эмчилгээнд орлоо гэх тэрний 95 хүн нь бүрэн идэх боломжтой, 96 хүн нь зарим тохиолдолд бүр 99 хүн нь ингээд идэх боломжтой гэж гарч байгаа ч гэсэн энэ чинь бол бас тийм амархан зүгээр л одоо асприн ууж байгаа юм шиг уудаг тийм эмчилгээнүүд биш. Тэгэхээр энэ заавар бол юунд хэрэгтэй гэхээр бидний нөгөө эмчнэрийн одоо яг энэ эмчнэрт хэлж өгж байгаа яг энүүгээр эмчлэе шүү өвчтнүүдээ гэсэн заавар байхгүй. Тэгэхээр эдгээр бол одоо өвчтнүүдэд бол жишээлхэд би одоо тэр юм би 3 сар уугаад идэх юм байна гэдэг мэдээлэл жишээлхэд юу гэдгийг би зүгээр өөрөө очиод эмийн сангаас судалдаж аваад уучин гэсэн үг биш шүү дээ. Энэ эмчилгээ бол заавалчгүй
эмчийн хяналтанд дор явах хэрэгтэй. Харин тийм би яг энэ дээр л илүү тодруулж одоо би жишээ нь C вирустай байлаа гэхэд энэ мэдгээх юм байна гэдгийг мэддэг байлаа. Гэтэл миний C вирус тоолуулах юм уу, хэдий хэр хэмжээтэй байх юм, хатууралтай болцсон хүн ууж болох юм уу гэдэг юм уу, өвчтнүүдийн талаас би асууад тийм байна. мэдээлэл. Яг тэр одоо мэдээлэл нь бол нөгөө эмчнэр дээрээ очихлоор яг одоо тэр өвчтнөө харж агаад өвчтнөө үзээд одоо юу гэдгийг ирж байгаа өвчтөн болгон чи өөр шүү дээ тий. Тэгээд эмч маань өөрөө тэрүүнийг хараад за өвчтөндөө тохирсон эмчилгээгээ бичих хэрэгтэй. Тэр тохирсон эмчилгээг бичих гарын авалгын болохоор энэ. Заавал эмчийн хяналт. Тийм заавалч эмчилгээ хяналт. Эмч дундаа энэ яг энэ хоол уусруулах хэрэгтэн судлалын болон элэг зүсний эмчнэрийн бүр юм нарийн мэгс эмчнэрийн хяналтдоор хийгдэх хэрэгтэй байдаг. Яагаад тэгэхээр энэ эмчилгээ маань өөрөө олон улсад ийм практикаар явагддаг юм. За манайх монголчууд ер нь эмийг бол жоохон замбраагүй хэрэглэх дуртай, хэрэглээд хайдаг, хяндаггүй ийм тогтолцоотой. Дутуу эргэлдэг. Дутуу эргэлдэг ингээд жоохон гашнөлөө гарахаар нь ингээд орхидог юм байд. Тэгэхээр энэ заавар дээр болохоор л тэр мэрэгжлийн эмчнэр яг энэ зааварыг баримталт өвчтөндөө энэ эмийг хэрглэж, үр дүнгийг үзэж, энэ эдгэрсэн эдгэрээгүй нь хянах ийм тогтолцоо. Тэгвэл энэ гарын авалгыг ашиглаж байгаа гэдэг юм уу? За мэдээж эмчнэр эхлээд суралцах хэрэгтэй юм байна. Эмчнэрийг хэрэг бэлтгэж байгаа вэ? Одоо эмчнэрийн сургалт эхний удаагийн сургалт бол энэ сарын дараа 7 хоног тийм ээ. Тэгээ энэ сарын 6 сарын 15 16-нд энд хөдөө орон нутгаас энэ мэрэгжлийн эмчнэр ирнэ. Хотод байгаа улсын болон хувийн том эмнэлгүүдийн эмчнэр оролцсон. Энэ нь болохоор бол яг энэ өдөртөмжийн дагуу энэ эмч нарт энэ сургалтыг явуулна. Энд эрүүл мэндийн яам, Монголын гастроэнтерологийн холбоо, Монгол элэгний эмчнэрийн нийгэмлэг хамтраад хийж байгаа. Энд болохоор манай мэрэгжлийн бүх эмчнэр оролцсон. Үүнд болохоор энэ өдөртөмжийг батлуулж боловсруулсан эмчнэр маань, багш нар маань энд сургалтаа явуулах. За ямар ч байсан эхлээд эмчнэр бэлтгэгдэж ээжиж эмийг одоо зөв хэрэглэх зүйлийг мэдэж авах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож авлаа. Эмчнэр тандах хэрэгтэй юм байна. Эмчийн хяналтандаар одоо яг энэ эмийг хэрэглэх хэрэгтэй юм байна. Та хоёрт хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Та хоёрын ажил үйлс өндөр амжилт хүсье. Харамсалтай нь бидний ярилцах цаг бага юм байна. Бас нэвтрүүлэг маань ч өндөрлөж байна. За баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ Наашаа цаашаа нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар үзэгч та бүхэнд хүрлээ. Биднийг сонгож Наашаа цаашаа нэвтрүүлгээ үзсэн эрхэм үзэгчдтэй баярлалаа.